Өглөөний дүзгчтэй үзэгч та бүхэндээ шинэ 7 өдрийн гэхний өдрийн мэндийг хүргэе. Өдрөг өглөө хөтөлбөрөөр эхлэж байна. Жил бүрийн 5 дугаар сарын 12-ны өдөр олон улсын цувилагчдын баяр тохиодог байгаа. Бид бүхэн энэ өдөртөө холбогдуулан хоёр эрхэм хүндтэй зочныг студид аваад байна. Бид студид эрүүлгийг хамгаалахын гавьяат ажилтан Шастины улсын 3 дугаар төвлөлийн чих хамаг холын тасгийн ахлах цувилагч Тунгалаг болон за харуултын шигдээсийн тасгийн ахлах цувилагч Ариун Баян нарыгаа студид аваад байна. Сайн байцгаана та бүхэндээ өглөөний мэндийг хүргэе. Сансан мэн өглөөний мэнд төргээ. Маш их баярлалаа. Тэгээ бид бүхэн та хоёроо урьхсан шалтгаан маань бас туудахгүй болох олон улсын сувлэгчдийн өдрийг тохиолдуулсан та бүхний дурсамжийг бас баг зэрэг аялахыг хүссэн байгаа. Тэгэхээр өөрсдөө бас үзэгчдэд илүү дэлгэрэнгүйгээр танилцуулаач гэж хэлмээрэн тунгалагчисаа эхлэе тийм ээ. За, намаага тунгалаг гэдэг. Би эрүүл мэндийн системд 45 жил ажилласан сувлэгч юм. Миний ээж бол бас сувлэгч юм. 42 жил ажилласан. Ээж бид хоёр нийлээд 87 жил эрүүл мэндийн систем сувлэгчээр ажиллаж байгаа юм. Би бол удам тавсан сувлэгч юм. Ямар гоё юм бэ. Ариун Баян. За. Цэндээ Ариун Баян. Шастины улсын 3 дахь төмлийн одоо харуул шигдээсээ төвөөл халаа ажилтны сувлэгч мэн шилдэ. Ерөнхийдөө би эрүүл мэндийн системд одоо 32 дахь жилдээ ажиллаж байна. Дангаараа одоо яг энэ сувлэгч ахын мэрэгчлэр яг одоо гардан одо тасгийн сувлэгчийн ээлж ажиллах бол 16 жил хийсэн. За бусад хугацаа бол дана ахлах сувлэгч багч ажиллах үл хийж байгаа. Тэгэл яг ийм хоёр одоо хүндтэй зочтойгаа гээд бас студидтэй урьсан байгаамаа. Тэгэхээр мэдээч хэрэг хүм болгоны урд маш олон сонголт байдаг тийм ээ. Ялангуяа ажил мэргэжлийн хувьд та хоёр маань одоо тунгалагчийн маань хувьд одоо яагаад энэ сувлэгч гэх ажлыг бас сонгох болсон юм бэ? Тэ энэ талаар бас бид бүхэнтэй хуваалцаж. За би ээжийнхээ ажлыг багаас нь хажуугаас тарж өссөн. Миний ээж Хүсгэл аймгийн хүүхдийн больницын тарианы сувлэгчээр ажилладаг байсан. Ээж маань маш гайхамшигтай хүн, хүүхдийн сууц салдаг. Ээжийг маань өдөр шөнөглөө ороог л дуудаагаа өвчдөг байсан. Тэг бид нар их дургуу. Ээжийн маань бас их сайхан хүүхдүүдтэйгээ наргис сэнгээ сууж өгч юм уу, сайхан өндөж явах нь хашаа давж орж ирэл, гэрийн гадарчаад гараа оруулж хаалга онгоолгоод шилэн засаагаал ингээл аваа явуудсан. Нэг зүн би ээжийнхээ эмнэлэгт хэвчсэн юм. Тэгэхэд нэг хүүхдийн би маш их муудаад тэгээ тарианы өрөө боц төр өрөө гэсэн хайх дөрөв авч ирсэн. Ээж аав нь уйлдаал, ар гэр нь уйлдаал, эмч сүлэгч нь коридороор гүйлдэв. Тун шигцэн тийм дур зөрнө тарагдахгүй. Тэгсэн чинь хүмүүс ирлээ ирлээ гэл тэгсэн. Бэхтэл хаалга гоож, уртаа уртаан дэлийнхаа урд хормой гიშгсэн. Гიშгсээр ээж минь орж ирэв. Тэгээ тарианы өрөө гарсан. Ингээж миний ээжтэй хүүхдийн суудсыг олсноо тэр хүүхдийн алтан амыг тавьсан. Харуулслын суудад дайрагдсан тэдний нэрс баярын нэрмсээр солигдож ээжийг нь сайн сайхан өнгөөр магтан хэрэж үлсэн. Ингээд дамуу сувлэгч охин штэ гэж намайг хэлээд ээжчгээ сайн сувлэгч болоорой гэж хэлдэг байсан. Ингээд би ээжигээ яах гэж юуны тулд нойроо алдан алдан амралтаа алдан явдгийг учир утхыг ойлгосон. Ингээд би ээжийнхаа хүн тустай мэрэгжилтэй ажил хийдгийг ойлгож сувлэгч болохоор шийдсэн. Ээжийн минь ажиллаж амьдарч байсан тэр үед одоо та айдлахын багс том төхөөрөмж цэлдэгэр венсэг зайланч байгаагүй. Зөвхөн сувлэгчийн олж хатгсан тэр хатгалтаар хүний алтан ам авраг тусгаж шийдэж байсан 1960 оны юм л да. Тэгэхээр ээжтэй минь адилхан тэр нөхцөлд ажиллаж байсан олон мянган сувлэгч нарын амийг наварж аварсан хүмүүс өвөр ачнаар эх орны өмнө үнцэг бүрэнд ажиллаж амьдарч байдаг байх гэж би бас боддог. Ингэж би сувлэгч болох гараагаа эхэлсэн юм. Үнээр гайхалтай. Тэр үедээ та хүүхэд байхдаа ээж аа маань аваа авчлаа тий. Одоо өөр хүүхдтэй гэр бүлтэйгээ багт мань аваа авчлаа. Ямар хэцүү ажил байгаа бодож байсан ба. Аа тэгт дургүй ч дургүй их өөрөлдөг гэсэн. Их дургүйцдэг гэсэн. Заримдаа хаалга онгоолгож өгнө гэж санагддаг гэсэн. Гэхдээ тэр цагаас хойш би ээжийн минь дуудаа аваад явахд бол харин шийдтэй тусалдаг. Баатарлаг тий. Одоо миний ээж бол хүний амь арах гэж байна гэж. Хүүхэд байхсан тэр сэтгэхүд бол заа да хамгийн чухал мэрэгжил сувлэгч юм байна. Энд ч бол чагнаад л байдгийн би зүрхийн. Харин сувлэгч бол тариа хийгээд татгаад амийг авчдаг юм байна гэсэн бодол миний толгойд жоохон байх үед төрсэн байхгүй юу? Тэгэл яах вэ? Эрүүлгийг хамгаалахын гавьяат ажилтан гэдэг маань энэ өөрөө тийм маш их нэр хүндтэй цолыг бас дагуулж байдаг тунгалагч юм аа хавьд тийм ээ. Тэгэхээр тэр үеийнхэн бас нандан дурсамжаас бид бүхэнтэй хуваалцаж тийм. За би 45 жил ажиллаад нэг л өдөр нэлийн ороо болсон хань. Яг л би тодорхойлж байсан эмнэлгийг явуулдаг байсан. Тэгээ бүр авах тухайч бодхоо аягаар мартсан байсан. Нэг орой бүр 21 цаг өнгөрч байхад утас дуурсан. 20 зугаатад дугаарсан санагдтыг. За танд баяр хүргэе. Та Шастны улсын 3 дугаар төвлөлийн сувлэгч. Тунгалаг гэсэн тийм гэсэн.
Монгол улсын ерөнхийлөгчийн зарилгаар гэдэг бид өгсөөл утсан. Танд эрүүлэн хамгаалалтын гавьт ачлын цол тэмдгээр шагналх боллоо. Та магаш 11 цаг төрийн ордон нэг одоо урд хаалганд иргэний хөвгтөд хэрэгжсэн. Тэр үед би яста үндэ баярласанда болоод шинж нэрг уулсан. Нөөс нэр өрхгүйсэн. Тэр сайхан баярт мөч тэр баярыг хуалцж байгаа манай эмгэн хамт олон мэрэгжнийг суйлгарч бүр ясэн үндэ имлэг даяараа баярласан. Ганцхан би чиш. Өнөөдөр хин гэдэг суйлгарч гавья тахын сонь биш. Ерөөсөө л Монголын төр суйлгарчийг ажлыг олж харлаа. Суйлгарч өнөөдөр гавьят боллоо гэдэг нь бол манай эмгэн бүм баяр бахархал. Ганцхан суйлгарч биш. Тэнд ажиллаж байгаа эмч нар эмнэлгийн үйлдвэрлэл бүгд баяртай байсан. Тэр фэйсбүүк гэдэг юмар чин лайк дарж байгаа хөдөө орон нутгийн суйлгарч нар энэ тэндхийн эмч нар бүгд баярлаж байсан. Тэгэхээр энэ бол суйлгарчийн ажлыг бас эмч нараа ойлгодог юм байна. Ардгүй ч бас ойлгодог ус юм байна л гэж би бодлоо. Энэ одоо баяр бол ганц хүний баяр байгаагүй. Ягаад гэвэл ганц хүний бүтээл хаач байхгүй. Ганц хүний амжилт гэж байхгүй. Намайг дэмжиж ажиллаж байсан мэржлэгтэй дүү нар тул төшөж байдаг, зааж өгж байдаг эрдэмтэн мэрэгд багш нар, эмэлгийн хамтдаг хамт олон маань бүгдээрээ энэ шагналын эзэд гэж би боддгийг бодож байна. Их баярласан да, их хүрсэн. Яг бүр нүдэнд сайхан байсан да. Тэ. Их баярлаа. Маш баярлалаа. Арын баягчийн маань хавд удаа маш олон жим байхад удаа яагаад заавал энэ амьдралын жимийг сонгохсон юм болоо. Тухайн юм бас дурсамжаасаа бид бүгэнтэй үзэгчтэйг хаалцаж тийм ээ. Би яг 10 дугаар ангид төгсөөл конкурсор ороод яг нөө дээд сургуультад яг амар ингээд таслагдчихжээ. Тэгэл ерөөсөө яг над дээр бол яг одоо хууч нь улаан шугам гэжсэн шүү дээ. Тэгээ яг улаан шугамны доод яг нэгт хоёр дахь хүүхдээ таслагдаад тэгэл за одоо яг би дээд сургуульд очицсангөө а тухайд би шалгалтаа хүүхдээ яг нэг физик дээр нэг жоохон тэмэрх хөгцсөн. За за одоо тэгэл нэгэнд л тэг дараагийн шатны сургуулийг одоо сонгох юм байна гэдэг гэрэхэндээ ярьж том ихчмийн намайг за миний доод яг анаахын салбарын одоо сувлэгчийн ажлыг сонго. Тэгээд өрөвч би ч өөрөө эцэгээс 17. Тийм тэг олон ах шимтэй аль нэг бага хүн болохоор чи одоо нэг ирэлтэндийн салбарт ажиллах одоо хийндийн хэрэгтэй. Тэг миний үүд бол. Тэгэхэд одоо намайг яг оролцоход Улаанбаатарын анахын дунд байсан. Тэг би Улаанбаатарыг сонгоогүй шүү Дархны анахын дундыг сонгож байсан. За тэгэл Дархны анахын дундад ороод ерөн бол 2 жил тэг дипломын боловсролтой сувлэгчийн ажлууд нэлээд сувлэгчийн ажлууд бас аягүйх дурлаж түүний бас ингэ сонгосон л да. Тэг сонгоод ирээл хөдөө орон нутгаар ажиллаад явж ах хугацаанд яг тухайд бол тэг ер нь сувлэгчийн ажил маш хүнд. Одоо бид нараас ч одоо бас сувлэгч хүмүүсээс нэлээд олон тийм сэтгэлийн хатгаар нь их төвчээр одоо тэг их хүнлэг сэтгэл тийм үү бүхэл юмыг бол одоо сэтгэвч юм аа айгүйх тийм бид одоо ингэ шингэж явах хэрэгтэй юм байна гэж бодоод за тэгээд тэр талаараа бол одоо яг хөө их тийм хүндлэг хүн байх хэрэгтэй юм байна. Тэгэхээр би энэ сэтгэлшлийг маш сайн их хэвээр нэг л миний олсон мэрэгжлийн чинь ингээд одоо бодоод одоо ажиллаа одоо маш их сайхан хийж явдаг байлаа. За энэ хооронд бас амьдралын хугацаанд ч хүн за яг цалин мөнгө хүрэлцээ муутай тийм ингээл эмэгтэй хүн чинь бас амьдралын бүхэл юмыг авч явдаг юм чи одоо ямар нэг дараагийн сонголтыг хий гэж бас боддог байсан. За тэгээд би Мөсөн Харьяа Арангай аймгийн одоо бас эдийн засгийн сургуульд орсон. За эдийн засгийн сургуульд ороод би 3 жил сурсан. За тэгээд 3 дахь жилээсээ би тухайн мэрэгжлэр рүүгээ нилээ. Нөгөө сургуульдаас дуртай томоо бол маш сайн боддог тий эдийн засгийн одоо нэгтлэн ангийн аймаг аюу сайн хайдаг болоод явж итл. Тухайд бас манай ээж би энэ утсан баггүй. Тэгэл ээж минь би нүдэл одоо тухайд яг онцлогдол хавдар хийж онцлогдол тэгэл ерөөсөө хүн чинь цаас ерөөсөө болий энэ ерөн энэ нэгтлэнгийн ажил би одоо тий одоо сураа тийм ч ер нь би эмэлгээрээ явах хэрэгтэй би ерөөсөө л юм хүмүүсийн төлөө явах хэрэгтэй байна гэл буцаад нөгөө сургуулаа хаяад эргээд би сурч ажиллах сонгож ирсэн. Одоо ингээл би өнөөдөр бүтэн 32 жилдээ сурч хийж байна. Одоо би энэ сурч хийсэн одоо алдаж ирсэн юм аа л автомныхөө төлөө гэр орныхоо хамаатан садан тэгээдгийн ахтнаас бүхэл хүний төлөө одоо бид нар тэдний төлөөл төрсэн хүн учраас тэр ажлыг одоо ингэ маш баяр хүртээ хийгээл явж байна. Сайхан байдаг. Эргээд бидэрт одоо эмчлүүлээд гарч байгаа хүмүүс маань хста баярлаа. Үнэхээр одоо та нар миний одоо үнэхээр гайхалтай ажилтай юм гэж хэлээ явж байгаа тэр үг л бидэрт одоо ингэ сэтгэлд үлддэг тийм энэ үгийг л бид нар тэр хүмүүсээ сонсдог.
А тэрнээс бол бидний үйл зэмлийг хайшлах тийм янз бүрийн тохиолдол байгаа. Баялгаа манай тас бол одоо Монгол улстай анх байгуулагдсан Монгол улс одоо ганц байдаг. Одоо харуулж шигдээс төв гэж байгаа. Одоо байгуултаа 5 жил болж байгаа. Бид нар одоо 24 цаг үйлчлэлд эрчим хэмжлэгийн үйл ажиллагаа явуулдаг. А бид нар дээр маш хүнд хүмүүс ирдэг. 24 цаг үйлчлэлд эмч сувилагч тэр хүмүүсийн төлөө яг хараад ажилтдаг. Сахуур бахуур байдгүй. За тэгэхээр яг л миний ээж аав өгдөж байгаа шүү. Миний хань ижил өгдсөн шүү те. Би өөрөө ингээд хөвчөж байгаа шүү гэсэн сэтгэлээр одоо хүүхдүүдээ одоо сувилагчлж байгаа хөвгүүдийн ор би бол тийс сургадаг. Яг л тийм сэтгэлээр өнөд бид нар босох ёстой шүү. А тэгснээр бол ер нь өнөөдөр энэ олон жилийн хугацаанд бол бид нар бол айгүйх талхлыг хүлээж авдаг. Тэ Монголын нэг номерийн том төвийн хувьд, лавлага төвийн хувьд бид нар бол энэ дээр хичээж ажиллах хэрэгтэй. Нэр төрийн ажил гэдгээр ер нь сувилагчийн нэр хүндээ бол бас их өндөр дөрөж ажиллах бол бас ирмэлцдэг. Тэрүүрээ ч одоо өнөөдөр маань сувилагчийн одоо төр цэсэн маань тийм ээ одоо үнэлээд, мэдрээд тийм одоо ингэ бас эхнээсээ одоо сувилагчаа одоо гавьяат болгоод ингэ явж гээ. За тийм манай эмчлэгийн хэмжээнд Монгол улсын хэмжээнд анхны одоо баг анхны л гинээр манай одоо тунгаагч мэн гэрэл хамгийн гавьяат ажилтан болсон. Энэ дээр бол баг Монгол орны даяараа сувилагч мэршлийн баярлсан. Энэ бол ганцхан манай эмчлэгийн юу биш. Сувилагч хүн гэдэг бас өнөдр төрчсөн үнэлж байна гэдэг нь одоо яг үнэхээр юм бодсоо агуулгаараа гарчсан та. Тэгээд одоо ингэ мэрэгчлээ хайртай бүлэх хоёр хүн одоо ингэ өнөөдөр ажиллаа сурчлаа тий ингэдэл сайхан юм аяраад ингэ сууж байна. Маш олон сувилагчд эмч нараас баярлж байгаа гэдэгт итгэлтэй байгаа. Хүн өвдөөгүй үед эмч сувилагч гэж бараг дурдахгүй шүү дээ. Тэгэхээр би хаан ч хэлдэг юм. Эмч сувилагч нар бол би байнга бахархнаа хаач явсан гэдэг илүү ойрхон байгаа гэдэг тий. Тэгэхээр яг ажлын хувьд бол маш хүнд байгаа гэдэг тий. Таад маань бас л хүн өрсдөг хүн шүү дээ. Мэдээж өрсдөж гисэн өвдөн зовлон тулхран тий. Таад маань одоо хамгийн их одоо урам зориг авдаг тэр зүйл нь юу гэдэг юм бол та хоёрын маань ажил мэргэжилтэнд тунглагчаас асууя тий. За мэдээ ажил бол ерөөсөө өнөөдөр хідэн төрний цалин аав. Ямар орлого аав гэдгээс илүү би өнөөдөр хідэн хүний амиг аваруу. Хідэн хүнийг баярлуулж хідэн хүний ар гэрд аз жаргал авчирч байна. Хичнээн хүний хөдөлмөрийн чадвартаа болоод уус орнодоо ийлүүлж байгаа гэдгээрээ бидний ажлын амжилт гарч идэг. Нөгөө талаар бол сувилагч гэдэг маань хариу нэгтгэхгүй буйнтаа. Сувилагчийн мэрэгжлийг би одоо өнөөдөр нэг гавьяат сувилагч болоод боллоо гэд сувилагч нар нь барилж байгаа байхгүй. Гэтэл сувилагчийн мэрэгжил маань өнөөдөр одоо эрүүл мэндийн салбарын анхны мэрэгжилтэй юм. Би бас тэрхүүр барахдаг юм. Монгол улс одоо ерөөсөө эцэг анхаа ухааны эцэг гэж ярьдаг тийм ээ. Түүн шиг Монгол орнд анх удаагаа бол эмч би болоогүй, лаврант би болоогүй. Ганцхан зөвлөлт толгой тус гэж байхад орсын эмч нарыг дагаж тэр үеийн санитар буюу одоогийн сувилагч нар бол сувилагч анхаах ухааны суурийг тавьсан. Энэ бол бодит үн түүхэлтэй. А сувилагч гэдэг энэ эрхэм алдар бол уулаасаа эгч буюу сестра гэсэн үгээс гаралтай. Сувилагч өнөөдөр инг 50 цагт би ганцхан ажилддаггүй. Эх орны дайны үед ч гэсэн ерөнхий болон сувилагч нар гавья байгуулаад явжсэн. Сувилагч бол уу арьсан дайсны үгдөсч хутга болсон этгээдэгч алийн шалгалахгүйгээр эмчил сувилагч байдгаараа бусад мэдлэс ялгаатай. Бид өөстөө бол хүний төлөө гэсэн тэм өөдрөг сэтгэлээр л живэрлэн ажиллаж амьдарч үдэг хүмүүс. Бид бол ашиг бус байгуулагч. Тэрийгээ бол сувилагч нар мэддэг. Хэдийгээр тэд тарчиг ядууч гэсэн сэтгэл нь бол үнэхээр далаа шиг баян биш. Хүн ардаа эрүүл мэндийн манаа зогсож идэгэлсэн, сайжирсан тэр хүнээсээ тэнхээ тамир авч урам хайрлаж амьдэрч явдаг. Зүгээр яах вэ? Сувилагчийн ажлыг бол сүүлийн үеийн залуучууд яг одоо хийж байгаа гар төсөөлж боддог баг. Тэгэхээр бидний үед бол төмөр шифрээр тариа хийхээс өсвөлээд тавног төхөөрөмж олдохгүй одоо дандаа буслагч хийдэг, шингэдэж гисэн дотооддоо өвөлдөрлж идэг. Тэр одоо үеэс эхлээл бид ажиллаж ирсэн. Зарим нөхцөлд бол намайг төгсч очихын сумын эмнэлэгт сувилагч бол тоорч хийдэг. Хоолоо хийгээд тоорч хийдэг. Модоо хөрөлөөр галч хийдэг. Усаа зөөгөөд авчдаг. Хадлангийн баримгад яваад үс хаддаг. Бүхэл юмыг сувилагч хийж байдаг. Гэхдээ сувилагч хийдэг шантаршгүй зоригтнууд байдаг. Тэр ажлаас хизээс мэдчихэж байгаагүй. Ийм л хүмүүс. Дээр нэмээд хэлэхэд одоо намайг Дархан хотын сувилагчийн сургуульд очиж яхад манай анхаа ухааны сойч дунд сургуулаас нэг өвгөн багш ирээд бидэрт яриа хийсэн.
Тэр багш маань юу гэж ярэ хэлсэн бэ гэхээр та нар бол гайхамшигтай сайхан эдрэнгүй мэрчл та нарын мэрчл хаач байхгүй. Эх орны дайны үед Говийн аймагт тулдаж явсан нэг суйлагч эмчлэгдээ цэргүүдээ боогоод энэ тарайг нь өгөөд зөөгөл асраад явжсэн суйлагч бууны сумд оногдсон байна. Тэгээд ангиасаа тасарлаа. Тэр суйлагч насрахтаа энэ тарай маань ч дууслаа. Хоёр өдөр хилэн дээр тусалж ус тавьсангүй. Хөлийн минь сарах цусандаа нэвтэрч бие минь дааж дийлхэ байлаа. Ангиасаа би хоцорлоо гэд цаасан дээр цусаараа бичээд ингээд хоосон нэмийнхаа зүг хийдэлээ насварсныг тэр араас нь ирсэн ангиуд нь олж авсан. Энэ нэр нь тодроогүй олон олон баатар суулгач нар эх орны дайныг бас ажиллаж ирсэн. Энэ яриаг сонссон тэр үед 15 6-ах настай байсан бидний охид харамсаж дайны үеийн баатарлаг суулгачийг хайрлан өргөдөх сэтгэл төрчихсэн. Би лав хувдаа хин нэгэн хүнийг амийг аврах юмсан. Хүний амийг аваад өөрөө ч гэсэн ингэж өгөх юмсан гэдэг тийм сонирм өдр төрчихсэн. Энэ манд бас намайг суулгачаар ажиллах бас нэг хүч болж өгчсэн. Тэгэхээр одоо бол суулгач нарын одоо манай энэ л маш их хөгжиж байна. Бүхэл тэмдгүүд хөгжиж байна. Дэлхийн зэвсэгдүүд ойртсон гэж бодож байгаа. Них их суулгач нарын ур чадвар тедрээс нэг хоцроогүй байх гэж би бодож байгаа л да. Тэ яг хөө бид нар ахмад суулгач 45 жил ажиллаа. Тэгтээ би залуучуудад хэлдэг юм. Энэ настай хүмүүсээс энэ ахмадудаас танаас суралцаарай. Тэдний уурын тархинаас нь өндрөн гарах тэр их ухааныг, амнаас нь урсан гарах тэр их эрдэн мэдлэгийг, ажил амьдралын ариун их дадлаг туршлагыг, алдаа оног дэмжлэх өөжүүд тань ухааныг танд үлэрж аваад өөр өөрсдийн хараа хөгжүүлэх хэрэгцэлдэг. Мөн залууч ахмадудаа би хэлэхдээ шинэ үеийн залуучуудаас тэр ажиллах гэсэн эрх хүчин, тэр гих барагдаршгүй, тэр дундаршгүй, тэр чадал зориг нь мөн мэдж байгаа сурч ирсэн тэр мэдлэгийг хөгжүүлээрэй. Залуучуудаа хөгжиж бас сонсож байгаа. Тэдний зөв үлгэдэж аваарай гэж би хэлдэг. Би бас өөрөө ч гэсэн зөв үлгэдэж авахыг бас хүсдэг юм л хүнэлдэ. Тэгэхээр одоо сувлэгчийн тухай ярих юм бол мэд асар их юм л да. Дуусахгүй. Арын биеийн хичээ маань хувьд одоо хүний талаас амьд ажил мөрөдөөс одоо өөрлөлтөө юунаас одоо хамгийн их урам зориг авдаг юм болов санаас асууж тийм ээ. За одоо ингэж яг ингээд ажил дээр бол за нэгдүгээр төл бид төр үйлчлүүлэгч тийм өөрсдөө үйлчлэгийг үзүүлж байгаа хүмүүсэд хоёр утгатай байгаа. За дээрэс нь одоо сувлэгч хүн ямар нэг ажил хийж байгаа юм бол бас нэгдүгээр их урам зориг бол одоо эмчлүүлээд эдгэрэд гарч байгаа одоо эмчлэгчээс авна. Тийм тухайн үн зүгээр бид нарт баярлаа та нартаа одоо ингээд тийм маш их баярлаа. Үнэхээр ингээд тамрын ажилчтай юм хүнд юм бэ ингэж ажилтдаг. Одоо өнөөдөр гэвтэл би одоо үнэхээр ингээд мэдэрч байна гэл ингээд үнэхээр ажлын мэдрээд гараад тэр ингээд ажилчаа хамт олонд нь байсан талтсан илэрхийлээ гарч байгаа хүмүүсээс үд бид нар бүр дээд зэрэг урам авдаг. Баярлаа гэдэг үгч нь бас тэр бол хүний амнаас гарахгүй шүү дээ. Тий. За хоёрдугаард за энэ мэрэгжилтэд үнэхээр шандна тий ажиллаад одоо ингээд бүр үнэхээр энэ мэрэгжлийн төлөө одоо хамт олонныхоо төлөө ингээд ажиллаж байгаа сүлгш эмчнэрийн урамшуулж байгаа удирдлагуудад их баярлагдав. Яг үнэхээр эдгээр маань ийм ажил хийдэг шүү тэднийг одоо тий шагнаж байна, урамшуулж байна, одоо ингээд бүр ингээд твшүүлж байна. Одоо тий урмын үг хайрлж байна. Одоо тэгэхэч хүмүүс урам зориг олж ирсэн их ажилладаг. За маш их баярлаа. Тэгэхээр та хоёрын маань хувьд одоо юу гэдэг нь нандин сайхан дурсамжууд бол дундаршгүй их байгаа хаа тийм ээ. Тунгалаг хичээсээ төрүүлээд асууя. Хамгийн сайхан одоо танд одоо тод үлдсэн яг ажил мэргэжилтэй тань холбоотой тэр дурсамжаасаа бид бүхэнтээ хаваалцаач гэж таних хүсэж байна. За миний ажлын хувьд бол төгсөж очиход аймгийн эмнэлэгт ажиллаж 45 ортой тасаад дөнгөж очисон сувлэгч гансаараа гарддаг байлаа. Тэгээ мэдхгүй чадахгүй юм ясаа их гарна л да. Тэгэд тэр үед бол тасгийн ахлах сувлэгч байсангүй бид нар заагаад өгч хүм байхгүй аа дадлага маш муу дутуу сурсан юм шиг байна би. Ер нь тэр үеийн хүүхдээ. Тэгэл эхний өдрөөс эхлээд ажилдаа ганцаараа өчө. За энэ ажлыг хаанаас нь эхэлж хийдэг юм л да. Эхэлж юуг нь хийх юм л да гэж нэг хэсэг бодсоолаа. Тэгэж бодож байгаад асарч маань харин та одоо цагийнхаа тариа хийгээч гэж хэлсэн. Тэг чи одоо цагийнхаа тариа. Тэгээ тариагаа цагийнхаа тариаг эхэлж хийж байлаа. Тэгэхэд тэр үед чинь одоо шипресс н хомос систем н хомос а тэгээ нийс системийг гордоо тавьж аваад буслахад хийгээд идэг. Зөөгөө өөртөө хуваарай зөөгөө олдог. Тэрийгэ цүнхлээд явчихдаг. Нөгөө зүүн нь татгасаараа гад мохчихсон. Тэгэл
бүдгэж ороор ширтгэж гардаг гэсэн юм ирд болдог. Ийм үед байла. Тэгээ яг үүтэ энд бол нэг дорсомчтой зүйл гэх юм бол тэр хаглааны өрөөнд өвчтөн ерөөсөө унтуулгын суулгач байхгүй. Унтуулгын эмчгч байхгүй. Тэгээ суулгач бол одоо нэг талдаа эмчиг олол хаглаа хийж байгаа эмч чинь за хүн чинь цус алдаад байна чи хайлцлуурдаг юм. А эсвэл одоо өвдөд байна чи анлагын хийгэж хэлдэг. Тэгэл нөгөө суулгач чинь тарайг нь хийгэл байж итэл хоёр гарын чүлэтэй юм чинь ориолол гаргаад өвдөнгөөтэй гараа татал өнөө суулгач чинь өвчтөн чинь хадсан сутгам гаргаад ичнэ. Тэгээ өвчтөндөө болоод суц нарийн сороо олдохгүй. Ингэж нэг л туслаа хийгээл өвчтөн аргал хаглаанаас гаргадаг. Эмчийн үүрэгч гүйцэтгэдэг байгаа юм шиг, суулгачийн үүрэгч гүйцэтгэдэг юм шиг ингэж байсан. Тэгэж байгаад би нэг хаглааны суулгачийн курс дараад хаглааны суулгач боллоо. Нэг шин их хүнд хүн орж хаглаанд орсон юм. Тэр маань юу гэдсний хичэг гэж их тийм халдвартай өвчтөн хаглаанд орж бид нар биелээгүйгээр гар угаж хаглаанд орсон. Тэгээ идэрхлөө босгол өгөөлө гэж бодож ирсэн чинь харин тэр хүн маань идгэрсэн. А бид нарыг бол ичний гидсний хичээг өвчнөөс хамгаалах юм байхгүй ус учраас эмнэлгийн захиргаа 96 градусын Цельсиус байдаг бид нар уулгаж. Би ч балгангууд залгиж чадахгүй амаа төлөөр хагас цацаал ингээл нэг давсан юм. Тэгээ тэр хүн маань хэдхэн хоноод идгэрээд гарахдаа баярлаа хүүхдүүдэд танарт алтан гартаа юм суулгач нар юм а танаа гэж хэлээ бид бүгдээр ингээд духан дэрмийн үссэн. Энэ бол мартаташгүй ирч хүч өгж байлаа. Тэр үед шагнал гэж ховор барагтай уур шагналыг бид авч чаддаг байсан. Залуу эмч, залуу суулгач нар таас дээрчил ажиллаж шагнал авдаг. Тэгсэн чинь би 3 жил гарan болоод Мөрөн хотын хувьсгал залуучуудын ивлийн хороноос одоо баярын бичиг үнэн үхий зүйл гэдэг нь 20 төгрөгийн үнэтэй одоо үзгэр шагналсан. Тэр олон суулгач нарын эмнэлгийн суулгач нарын өмнө намайг дуудаж шагнахад ястай жигүүртэй юм шиг баярлаж гүйж очиж тэр баярыг авчлаа. Тэр баярын бичиг гэдэг бол бас тухайн үед их нэр хүндтэй зүйл байлаа. Ёстой баярлаад бараг л ардын баатар болсон юм аятай хөөрч үсэн гэдэг. Энэ маа намайг бас суулгачийн ажлыг сайн хийх юм бол бас шагнадгийн байна гэдэг юм урам зориг бас дараагийн тэр хоёр дахь одоо сайхан ажилд их урам өгсөн зүйл мэд байгаа юм л да. А гэхдээ олон сайхан зүйл байдаг юм аа. Ар гэрн баярлах тий магтаалын үг хэлэх. Бидний үед бол эмнэлгийн ажилчдыг хүндэлдэг байсан. Ийм тэнд явж байхад ирээ эмнэл нэгцэн эмнэлгийн суулгач тэр явж байна. Надад хаглаанд орсон суулгач явна гэж тэгж хүндэлдэг байсан. Эмнэлгийн мэрэгчлэлтийн ард түмэн их хүндэлдэг байсан шүү. Бид нараа ч бас зүгээр ажлаа хийгээ зогсохгүй эрүүл мэндийн одоо өдөр гэж эрүүлэг хамгаал. Одоо тийм газар 3 өдөр болгон эмнэлэг гэгэрлийн ажил гэж явдаг. Айл хороо болгоноор бид нар явдаг байлаа. Тэгэхээр зэрэг чинь совилын татлага гэдэг нь дараах юм да. Тэгээд 3 өдөр болгон бид явдаг болохоор гудамжинда хогоо асгадаг. Хашаанда угаацаа асгадаг айл байдаг. Бид нар 2-3 яваад гудамжаа хувааж авчаад орд ирнийхэн цагаан хэрглийг үзээд аягны альчуур байхгүй гэж үздэг. 10 жилийн сургуулаар явад бүтэн альчуур усны альчуурыг үзнэ. Дотор байр авч толгонд нь бөөс байна уу? Дотор ууц нь хертэ байна гэж үздэг. Ийм үед бас бид нар эмнэлэг гээл ажил хийж авч ирсэн. Тэгээд тэр үед бол одоо яста хотын өнгө зүс хөдөөний орон сууц их имгцэгцтэй байсан. Тал хэрэгтэй зүйлтэй байсан. Тий. Одоо бол 80 он хотод ороод ирэхэд харин тэр эмнэлэг гээл ажил гэдэг байхгүй байсан дөө. Тэгэхээр би одоо юу гэж хэлэхэд байна үгүй л эрүүл мэндийн салбар төрөний манай арын бингийн хилдэг зөвлөгчөр гачигдад тутагдад байгаа юм чинь тэрийг бодлогоор зохицуулж бодвол улс орны эдийн засаг хэцүүл байгаа баг. Сувлэгч болчих юм бол миний амьдрал хангалт баталгаатай юм байна. Миний цалин өндөр юм байна гэж бодож хүмүүс өрсөлдөж ордог. Бараг булаацлалтж ордог. Зарим алан газар чинь өчнөө төрчний мөнгө төгрөгөөд орж ингээд дуудах юм биш үү? Тэгвэл яг тэр хавхал өгөөд орхоо бай гэхэд эмнэлгийн сувлэгчийн ажил бол өндөр цалинтай. Ажлын байр баталгаатай. Нийгмийн асуудал баталгаатай байна гэж хүмүүс өрсөлдөж орохоор тийм л одоо цалин бинглөө тийм ээ. Одоо үнэлэмж хөтөлбөрийн үнэлэмж нь дээр байх талаараа бодвол бодож л байгаа бах л да. Би бол дотроо тэгж л бодцоо байгаасаа гэдэг. Тэглэг яах вэ? Арын буян хчи маань хувьд одоо хам бас 30 хэдэн жилийн бас эмнэлгийн салбарт ажилласан хүний хувьд одоо хамгийн тод томор үлдсэн тэр дарсамжаасаа бас бид хөө таалцаач. Тэг би яг нөгөө нэг сувилж шулчаал нэг тийм нийгмийн итгэвчтэй хөөхт байсан. Хөөтэд ерөөс хаана л юм болно тэнд би ил явчихдаг. Гэхдээ одоо ингэ бодоход би чаддаг ч байсан мүү, үгүй ч юм бэ, айгүй гайхдаг байхгүй. Тэг би одоо нэг төсч чаал арангад очижээс одоо манай
тасгийн эрхлэгч дотрын цэцэг тавирлагдаад тасгийн эрхлэгч нь хорлоо гэж нэг сайхан юм чийдэг гэжлээ. Хүнийг их гоё үлгэдэж авдаг, их гоё юм зааж өгдөг. За тэгэл хорлоо юм чи одоо тумгач ярьдагш нэг эмдэг гэрэл яриа гэдэг нь нөгөө 7 хоногийн нэг өдөр заавал хийдэг хүмүүс. Тэгээ тэнд хөвтөж байгаа одоо 40 50 60 ортой хэсэг юм. Тэр хүмүүс ингээ нэг том өрөнд ингээ бөөгнөрдөг. Тэгээ одоо бичдэг байхгүй тэр ярах заримдаа ичээд байдаг. Тэгээ ингээ тэр энд ингээ намайг ингээ хорлоомчдод бич яаж жоохон хүмүүсэж шл. За арим буюу наашир. Яс юм чи. За одоо энэ хүмүүс би яриагаа хийдүүлчихлээ. За одоо дуулж өгчөд гар. Тэг би ингээ жимээ зогсчод би айвуух дуутуулдаг гэсэн. Их л гой дуулдаг байж тээ. Одоо тэр би одоо л дуулж чаддаг байхгүй. Тэр одоо яагаад ямар дуулаад тэр үедээ хийсэн. Тэгэд дээр би нэг нутагтаа очиж явжсэн чинь надад нилэн настай өгшин тааралдчихад бүүстэн нэрээ бидний нэг залуу байхад эмтэг төвтэй нөө дуулж өгдөг охин байж тийг энэ надад хэлээд би тэгэд амар иччихэж хэлээ. Одоо би яа дуулжсэн болоо гэдэг ингээ бас юм их ер нь нэг тэмэрхүү үйл явдлууд их тохиолд олон талтай байсан баг. Магадгүй та гойд болдог гэсэн баг. Нөгөөтэйгөр одоо өвчтөнгүүд болон бусад ажилчдаа урам зориг өгөхөднөөс таны тоололдог гэсэн баг. Тийм баг. Одоо тэгэл их л дуулдаг байсан. Их л нийгмийн итгэвчтэй хөхтэйсэн да. Хаан л юм болон тийм би одоо гэсэн. Ер нь тэр нүг бааса нэг тийм хүмүүжил мэн тэгээ олгочоор би одоо ч гэсэн ер нь тэрийг алддггүй те. Ер нь хаан юу болон тэрэнд ингээд айлт болохоор хүмүүсийг урайлна одоо тэгээд бас ингээд дэмжиж те ингээд манлайлж ажиллах юмсан гэсэн одоо бодолтой. Одоо тумгач дээр юуд бол одоо ингээд бас л залуу хойш үдэл битэр чин одоо маш сайн юм үлдээхэд бол одоо бид нар 3 дараа эмнэлэгтэй бол бас айгүйх манлайлагчаар ажилладаг. Хэдий бид нэрээ ядардагч те ингээд одоо цаг цав байхгүй байдагч бид нар гэр орондоо одоо зарцуулах цагаа заавал хойш нь тавьж ажил дээрээ бид нар илүү цагаар маш их ажилладаг. Тэрийг одоо тухайн байгууллагатай тухайн гарч одоо байгаа сувлэгч нартай тийм одоо сурах юм бол нэмрээнд бас тэр хүмүүсийг цааш нь одоо өөрсдийнхээ араас энэ барилаар явуулах тулд бид нар одоо тэлдэж хичээж ажилладаг. Яг нь ер нь бол одоо манай хүмүүс бол ер нь бас тий зарим хэсэг нь ингээ харахад бол яг бидний шиг болцсон хүмүүс бол байгаа байхгүй. Яг дагаа тий. Яг дагаа. Яг хүмүүжээд ямар юм хийдгөө энэ одоо арын бичлэгийг ингэж шаардлага тавьдаг, энийг ингэж хийдэг гэх юм бол яг тэр замаар ингээ явцсан. Тийм мундаг хүмүүс бол одоо бас байдаг. Тэгэлгүй. За маш их баярлалаа. Бидний бас ярилцах цаг өндөрлөгдөх гэж байна. Ярилцаад байвал үнэхээр гайхалтай олон сайхан дурсамжуудаас тань хаалцгайлаа. Тэгэхээр одоо сайн нэвтрүүлгийн төгсгөл та хоёрын сэтгэлдлийг бас зөвчтэй бас үлдээ гэж бодож байна. Тунгалагчээсээ. Сайн. Юуны өмнө энэ сайхан нэвтрүүлгийг тоорж оролцсон танай телевизийн хамт олонд баярлалаа. Жирийн нэгэн суулгач миний 45 жилийн хөдөлмөрийг үнэлж ийм өндөр цол хэрэгэнд одоо шагнал тодорхойлж өгсөн өнгийн захиргаандаа би баярлдаг. Хамт олондоо баярлдаг. Бас төр засагдаа баярлдаг. Төрийн тэргүүндээ ч гэсэн баярлж явдаг. Болж л өгвөл би одоо илүү сайхан ажиллах юмсан, илүү их юм их одоо хийх юмсан, залуу хойч үүдээ өлүүлж үлдээх юмсан, сайн сургалч нарыг бэлтгэх юмсан гэж бодож явна да. Маш их баярлалаа. Харамгүй. За, тав хүндээ бүгдэд нь баярлалаа. Ер нь бол бас бид нар ингээд цаа цаваа гаргаад тий бас өөрсдөө дотоод сэтгэлийг үнэхээр бас энэ гой дурсамжаа ярих, хуваалцах үе гэдэг нь бас биднээс ховрхон мөчөөдөг. Тэгэхээр одоо энэ сайхан сэтгэлийн минь сонсож одоо ингээд түгэж өгч байгаа танай телевизийнхэн нь чин сэтгэлээсээ баярлаа. Тэгээд яг оо ер нь одоо олон олон залуучуудыг тий энэ одоо баталгаатай ажлын байртай одоо энэ сайхан энэ мэрэгчл рүү одоо ингээд та бүхэн минь одоо тэмүүлээрээ сувлэгч гэдэг мэрэгчл бол үнэхээр сайхан мэрэгч шүү. Бид өнөөдөр хүртэл сувлэгч мэрэгчл голлгоо тий энэ олон жил сайхан ам амьдрал аваад өвдөгш ингээд ямар ч ингээд хараа буруугүй амьдч байгаа болохоор дараагийн хүүхдүүд манаас сүлгч мэжлэг сонгоход алдах юм байхгүй шүү гэж л одоо хэлээ да. Одоо мэрэгчлэрэл бахархъя. Маш их баярлалаа. Бидний уучсан бидний урилгыг хүлээж өөрсдөө хамтдаа ертөнцөөр цаан айласан таарта маш их баярлалаа. Тэгээд цааш цааштай энэ сайхан мэдлэг мэдээлэлээ залуу хачигдаас түгэн дэлгэрүүлж яваасай гэж хүсэрөө. Цаан баярлалаа. Үзэгчтэй өдөр өглөө хөтөлбөрийн өнөөдрийн дугаар энд хүрээд өндөрлөж байна. Ингээд нийт сувлагчдаа олон улсын сувлагчдын өдрийг тохиолдуулан чин сэтгэлээсээ баярын мэдчилгээг хүргэж байна. Ингээд өнөөдрийн өдөр өглөө хөтөлбөр энд хүрээд өндөрлөж байна. Өглөө бүрийг өдөр бүгтээрээ.